үчимэнд нийгмийн оюун санааны амьдралыг урлаггүйгээр төсөөлөх аргагүй. Урлаг гоо зүй танин мэдхүйн соёл эрдэнэ хөтөлбөр шин дугаараа эхлүүлж байна. Хөтөлбөрийнхөө эхэнд сэргэн мандалтын үеийн урлагийн их 3-ийн 1 гэгддэг зураач, уран баримлч, яруу найрагч, зохион бүтээгч, мөн архитектор Микеланжелогийн урлагын нууцад нэвтэрцгээе. Төрлөктний оюун санаа урлагийн ертөнцид онцгой одоо нэгэн цаг бол Италийн сэргэн мандалтын үе юм да. Энэ бол 14-өөс 16-р зуун хүртэлх одоо энэ 300-ны хооронд л одоо бүхэл одоо энэ салбарт бол онцгой үе байсан. Тэгээ тийм ч учраас бол хөндөрлөктөн бол ерөөс энэ үеийг алтан зууны үе гэж ярьдаг. Энэ их сэргэн мандалтын үеийн агуу их хүмүүсийн дотор бол ерөөсөн 3 том хүн бол агуу их ориглоно гэж үздэг. За энд бол Суу Вилэгт, Леонардо да Винчи, Микеланджело, за Арапайл гэж. Микеланджело, Буонаратти 1475 онд төрөөд 89 насласан, ир хүрэхэд хэдхэн сар дутуу байхдаа харамсалтайгаар нас барсан. А гэхдээ энэ 90 насныхаа буюу 89 насныхаа хугацаанд маш их зүйлийг бүтээн төрөвсөн тийм суудаг хүн байгаа л та. Микеланджело мөн Арецо хотын ойролцоо Капресе гэдэг жижигхэн хотод Буонаратти гэдэг нэр хүндтэй язг ууртан. А гэхдээ тоо тарчиг одоо хөрөнгө чинийгээ алдсан тийм язгууртны гэр бүлд бол төрсэн сотон байгаа л да. Микеланджелог асран хамгаалагч өөр айлд бол өгсөн байгаа. Тэр айл нь бол одоо орчуулгад чулуун дарахтын айл. Тухайн үед чулуугаар юм хийнэ гэдэг бол одоо зураач юм уу баримлч болно гэдэг бол тийм төдийлэн айгүй өндөр төвшний зэндааны мэрэгчл бол биш. Энэ бол ердөө л гар урлал ердөө л одоо хүний дор захиалгаар ажилдаг мэрэгчл төдий нэг хүндлэгдээгүй тийм мэрэгчл байсан байна л да. Иймээс ямар ч одоо Буонаротти хэмэх юм том Угса язгууртан удмынхан өөрийнхөө хүүг тийм мэрэгчл эзэмшээсэй гэж хүсэхгүй. Гэтэл Микеланджелогийн нэг үг байдیں۔ Хэрвээ миний уран бүтээлд ямар нэгэн гой зүйл байгаа бол энийг би эхийнхээ сүйтэй буюу одоо тэр яг өргөж авсан эхийнхээ сүүгээр дамжуулж авсан буюу өөрийнхөө тэгэж чулуун дарахтын гэр бүлд өссөн гэдгийг бол тодтогч хэлж ирсэн. Микеланджелогийн эцэг хүүдээ боловсрол олгохоор Хуульч Францискогийн дор шав оруулсан боловч тэрээр хичээл номоос илүүтэй сүмийн уран зураг хуулбарлахад ихэнх цаг анзарцуулж байлаа. Ингээд Микеланджело 13 насндаа Италийн сэргэн мандалтын үеийн агуу зураач Доминико Гирландайг шав оруулсан. Гирландагийн орлонд бол дандаа туурхан уран зураг, ханын зургуудыг бүтээж төрүүлсэн байдаг. За тэр одоо бүтээлүүд нь одоо Ром, Флоренцд одоо ингээд хадгалагч юм. 13 наснаасаа энэ Микеланджелогийн үед энэ Джото, Мазаччо гэдэг ч юм уу сэргэн мандалтын ихэнх үеийн тэр зураач нарын зургийг давтан хуулж зурах, эскиз хийх, энэ бүх хан туурган дээр зурах энэ авяас чадрыг бол хөгжүүлж эзэмшиж авч ирсэн байгаа. Микеланджело болохоор жилийн турш зургаас орчод 14 хүн насндаа энэ баримлын сургалт орсон. Италийн алдартай баримлч юм Францискогийн одоо урланд шав болж тэр хүний гантик чулуугаар уран баримлыг зохиж сийлэх урлах одоо тэр арга ухаанд суралцсан байдаг. Тэр хэдхэн жилийн хугацаанд л ерөөсөн Микеланджелогийн одоо насан туршдаа бүтээх тэр гантик чулуун ур ухаанд бол мэрхсэн байдаг. 1490-1492 онд Микеланджело Медикийн байгуулсан уран баримлын академид суралцаж байх үедээ кентаврын тулаан Шатан дээр суугаа Мадонна зэрэг алдартай уран баримлын бүтээлүүдэд хөрвжээ. Лоренцо де Медичигийн урланд болохоор 17 нас хүртлээ. Лоренцо де Медичигийн тэтгэлгээр тэр хүний одоо агуу тусламжаар баримлынхаа урлагт суралцаж явсан байгаа. Харамсалтай нь 17 наснд нь ивент итгэгч Лоренцо де Медичи нас барсны улмаас Микеланджело өөр зүйл хайх хэрэгтэй болсон. Ингээд Флоренц хотоос Ром хот руу явсан. Микеланджелогийн амьдрал бол ер нь Ром болон Флоренц гэсэн хоёр хотын хооронд л өрнөжсэн. 1496 оны 6-р сард буюу 21 насндаа Микеланджело Ромд ирлээ. 1497 оны 11-р сард Францын элчин сайд Микеланджелод Питаг бүтээх захиалга өгчээ.
Микеланджело уг бүтээлэн бүтээхтэн хорвоогоос хальж буй Христийг тэврэн гашуудаж буй гэгээн их Марияг дүрсэлсэн юм. Гэгээн Мариягийн өндрийг тооцоод үзвэл 2 метр 4, үр дээр нь байгаа Иесус Христос бол 1 метр 75. Ингээд бодохоор ийм хоёр том хүнийг одоо насан турш хоёр том хүнийг одоо нэгэн баримл дотор нэгтгэх нь гэдэг бол бас өөр хэцүү даалгавар. Гэгээн Мария өөрөө маш хүнд даавуу хувцастай. Тэр даавуу хувцсныхан нуглаасууд маш олон гарч ирдэг. А Иесус Христос өөрөө нүцгэн нүмгэн биеэрээ хэвтэж байгаа. Энэ мэтчлэн ийм эсрэгцлэр бас энийг илүү тэнцвэртэй болгож болох гэсэн байгаа л да. Амьгүй бие нь одоо ингээд онж байгаа юм уу гэж харахаас илүү баг амьд би амьс хураахын өмнө яг л ширмс бие нь чангалаал яг ингээд биеийн хөвчтөөл яг ингээд амьс хурааж байгаа юм уу да. Амьс хураахын өмнөх үе юм уу да. Өөрийн одоо биеэрээ тэр тухайн цаг үе ихэнх хүмүүсийн нүгэлтийг одоо үрээд ингээд явахын өмнөх ашима гэж үздэг. Тухайн үедээ шүүмжлэлд өртчихсэн. Энэ яад гэх юм арай юм залуухан байгаа юм тий. Энд чинь одоо хүүхдээ 33 нас болтол нөсгцэн тийм эмэгтэй хүн гэтэл Микеланджело бол хариулжсэн. Христийн шишинд гэгээ Мария онгон байсан гэж гардаг. Тэгэхээр ийм ариун нандин байдлаа алдаагүй эмэгтэй хүн үргэлж залуугаараа үлддэг үст тий. Энийг бид нар амьдрал дээр ч гэсэн харж байгаа үст тий. Гэгээ Мариягийн гашуудлыг төв царайнд харуулж Карарихан гантхийг сүмийнхаа гэрэлтэй зохицуулан яг л юм гэрэлтж байгаа хэдий тэр Иесус Христос нас орсон байгаа боловч хүн төрлөختнийг гэрэлгээрөө дагуулж авсан хэвээрээ байгаа гэсэн тэр санаа бол бие татар агуулдагдчих. Нуглаас хүний булчин ширмсийг одоо ингэж гаргасан гэдгээс илүү хүний дотоод ертөнцид сэтгэл сүжиг бишрэлд нөлөөснөр агуу юм. Пьета кейснес хойш Микеланджелогийн алтар цуу Италид даяар тархсан байгаа. Микеланджело Питагаан дуусгаад 1499 онд Флоренцтан иргэн ирлээ. Энэ үед засгийн эрхийг барьж байсан Пьеро Содерини Микеланджелод Флоренцийн эрхчлөөний бэлэг тэмдэг болох Давидыг бүтээх даалгавар өглөө. Тэрээр Давид тааны баримлыг 40 гаруй жил агуулхад хадгалсан Агустино де Дучио, Антонио Росселлини нарын уран бүтээлчийн хийж байгаад орхисон гантиг дээр уралжээ. Энэхүү бүтээл нь түүний Авьяс бэлэг уран баримлчийн урд үеийг нотолж алдар цун орон даяар түгэн тархсан юм. Гантиг гэдэг маань эртний грекийн одоо гэрэлт чулуу гэсэн утгатай үг. Гэрэлт чулуу гэсэн утгыг бол Микеланджело нэн сайн ойлгож ирсэн. Өглөөний мандах нарнаар тухайн чулуун дээр ус урсгаж үзээд завсартай байна уу тий? Дундуураа гимцсэн байна уу, хугарсан байна уу гэдгийг нэн нарийн шалгаж үзчиж яг тэр гимтээгүй хугараагүй нэн сайхан гэрэлтж байгаа тэр чулуун хэсгийг сонгож авчихсан. Микеланджелогийн тэр уран баримлын дотор хамгийн их алдар цууг нь олсон бол Давид юм да. Дээд зэргийн одоо өндөр төвшөнд бүтээгдсэнэрээ энэ бол урлагийн төвхөнд өгч байна. Давидын баримлыг барихад тийм ч амар байгаагүй. Микеланджелогийн хувьд гантиха яаж сонгодог вүлээ? Гэтэл энэ алхидын ашиглагдаад эн тэнэс нь өм цөм сэтэлчихсэн тийм чулуугаар барьсан гэдэг утгаараа Микеланджело магадгүй өөрийнхөө ямар их техник тал дээр агуу чадвартай байсан бэ гэдгээ харуулж чадсан. Ариун Библийн хуучин гэрээнд Елагийн хүн дийд Израилийн залуу хүнчин Давид Филистимляны 3 метр өндөртэй аврах хүйтэн Голиафыг ялж эцэст нь хаан ширээнд залагдаж буй тухай өгүүлдэг. Голын усны мүлгэр 5 чулуу аваад уяанд тэр голын усныхаа чулууг уяад Голиаф дээр очисон байгаа л та. Голиафын хүүхэнэд нь хүрээд энэ нэг өсвөр насны чөрчээсэн хөвгүн яаж надтай тулгалтхоо гэд инээж хооронд нь Давид Алхидийн өөрийнхөө чулууг уяанда боогод эргээд яг духан дундуур нь оноод Голиафынх авраг биетнийг ялж унагсан байгаа. Ингээд Израиль ард түмэн болохоор Давид химих жоохон өсвөр насны хүүхэд Голиаф химих хүчтэн дарж чадчих байгаа юм чинь бид нар одоо өөрөөсдийнхөө шашныхаа төлөө үзэл бодлынхаа төлөө энэ ард түмэн дурамжлахгүй байж чадах юм байна гэдэг итгэл үнэмшлэлээр филистимлянчуудыг ялсан тийм түүх бол байгаа юм л та. Тэгэхээр энэ түүхийг мэдээж олон сэргэн мандалтын үеийн ч вэ, тэрний өмнөх ч вэ зураач уран баримлчид дүрсэлж ирсэн байгаа. Сэргэн мандалтын үеийн болоод өмнөх үеийн уран бүтээлчид Давидыг бүтээхтэн
тулалдааны үеийг болон ялалтын дараах агшинг илүүтэй төсөлсөн байдаг. Харин Микеланджело энэ дэг жагаас зүхтэж тулалдааны өмнөх Давидыг уралсан юм. Судлаачид энэ бүтээлийг тулалдааны өмнөх мөн тулалдааны дараах Давид гэж үздэг. Тэрээр Библийн Домгийн Баатар Давидыг 5 метр 17 см-ийн өндөр гантиг чулуун дээр нөмгөн зогсож буй хүчирхэг залуу эрийн байдлаар зохиомжлон бүтээжээ. Давид яг хүний амьдралын хамгийн чухал шийдвэрлэх үеийн бүчтэр зогсож байгаа. Одоо тэр тулаанд ороод Давид нас орчиж магадгүй, тэрийг Давид мэдхгүй тий. А гэхдээ их шийдэн гэ байгаа. Ер нь хүн төгс байхаараа дотоод сэтгэл талаасаа ч гэсэн гаднах бие талаасаа ч гэсэн ямар байж болохыг харуулж чадсан. Давидыг дүрслэх тий эртний грекийн контрапост гэдэг позыг бол ашигласан байгаа. Энэ болохоор нэг талынх нь хүний үе мөч юм сул байдалтай, а нөгөө талынх нь үе мөч одоо нугларсан ч юм уу ямар нэгэн хөдөлгөөний байдалтайгаар төрслөгдөх нь контрапост гэж байгаа. Тэгэхээр ингэж одоо яг тэр баримлын тэнцэтгэлийг харуулж байгаа. Зүүн гараараа одоо тэгээд онжуулсан тэр дүүгүр чулууганыхаа гасрыг барьчаад зогсож байгаа. Баруун гартаан гараа ингээд сул онжуулсан. Тэр гарынх нь одоо суц ширмэс одоо энэ бүхэн бол сайхан тодрон гарсан. Тэгээд Давидын одоо тэр баримлыг бол Микеланджело хийхдээ харах цэг гэж бас тодорхойлсон бас жоохон хажууртаас. Тэгтэнд ирсэн Давид бол ханаас чарсан төгсөл байдаг. Давид маань 5 метр өндөр баримл. Яг 5 метрийн дээр өндөрт нь очиад харах юм бол Давидын нүд маань жоохон солирдов. Тэгэд Микеланджело ямар ч тийм томруулдаг шил ч юм уу, лазерн аппарат ч юм уу, тийм камер мамер тухайн үед байхгүй мөртлөө тэр 5 метр өндөр баримл доор зогсож байгаа хүнд хэрхэн харагдах вэ гэдгийг тооцоолж баг зэргийн пропорцийн алдаатай мөн нүддийг нь солир хийсэн байгаа юм л та. Ингичж доор харагдаж байгаа хүнд болохоор хаанаас нь харсан Давид алсыг ширтэж байгаа тийм байдалтай харцсан бол төрслөгдсөн. Давидын одоо тэр дүр төрсөл тэр баримл бол одоо Флоренцхотын бэлэг тэмдэг боловч үнэхээр сэргэн мандалтын уран баримлын одоо бэлэгдэл болж байгаа юм. Тэгээд ер нь бол Италийн сэргэн мандалтын тэр урлагийн түүхийг алтан үсгээр бичгэд тэр Микеланджелогийн Давид бол энэ тэргүнд нь л ордог. Ийхүү 1504 онд Микеланджело өөрийн хамгийн алдартай бүтээл болох Давидыг урлан дуусглаа. Энэ алдарт бүтээлийн 1504 оны 5 дугаар сарын 18-нд Флоренцийн төв талбайд байршуулсан юм. Харин 1872 онд байгалийн хүчин зүйл болоод хүний гарт эвдэгдэж сүрэхээс болгоомжлон Флоренцийн Академийн галерейд байршуулсан байна. Одоогоор Давидын их хуулбар нь Флоренцийн Академийн галерейд бий бол Луижи Аригеттигийн хийсэн хуулбар нь Флоренцийн төв талбай сүмдэрлэж байна. Ром хоттой бол Микеланджело паплам нараар холбогдчихоо 13 папламын нүрийг үзсэн, 9 папламд нь захиалгыг нь хийжсэн. Микеланджело паплам 2-р Юлиосоос паплам 4-р Сикстусийн нэрээр нэрлсэн Капеллийн таазны фреског бүтээх захиалга авчээ. Гол бүтээлүүдийнх нь нэг болох энэ захиалгыг 1508-аас 1512 оны хооронд Цөөн шав дагалдангийнхаа хамт хийж гүйцэтгэхдээ тэрээр дөнгөж 30 настай байсан юм. Энэ бүтээл хуучин гэрээний хамгийн чухал үйл явдлуудыг өгүүлдэг. Эхлээд Сикстины дууны тэр таазыг шавнартайгаа зурж исэн боловч шавнар нь төдийлөн өөрийнх нь хийлж байгаа тэр санаа гаргаж ирч чадахгүй байсан учраас шавнарыгаа хөөж явуулаад бүтэнгийн арилгаад өөрөө ганцаараа зурсан тийм дуунал байгаа л та. Сикстины дуун гэдэг нь одоо Sixth Paplam захиалж бариулсан учраас Сикстины дуун гэж байгаа. Одоо хүртэл Ромын Paplam нарыг сонгоход ашиглагддаг тийм маш чухал дуунал байгаа л та. Тэгэхээр Сикстины дууны хан тургны зургийг, таазны зургийг Микеланджелоор зуруулна гэдэг санааг магадгүй Юли Паплам өөрөө гэхээсээ илүү Микеланджелод атархагч нар Папламд нь бол хэлсэн байх гэж таамаглаж байгаа. Яагаад гэхээр Микеланджело баримлаараа мандат л гэдэг, бусдын захиалгыг аваад л гэдэг, Микеланджелогийн нэр тэнгэрлэг гэгээлэг гэдэл бүх газар цуураатад л гэдэг. Ийм учраас
чадах зорилготойгоор тэр хүнийг одоо нэгч гэсэн зүйл дээр энийг хүндийг нь гутаах зорилготойгоор ийм захиалга өгсөн байх гэж. Гэтэл энэ бол эргүүлээд Микеланджелогийн нэрийг түүхэнд дурсгахаар тийм захиалга болсон байна. Сикстины сүмийн таазны зураг нь Бурхан дэлхийн ертөнцийг бүтээсэн. Бурхан хүн төрлөختнийг бүтээсэн ба тэд Бурханы ивэлээс гарсан нь хүн төрлөختний бэлэг тэмдэг болсон Ногийн гэр бүлийн дүр гэсэн гурван үндсэн хэсгээс бүрдэжээ. 25 жилийн дараа Сикстины дууны ажил дээр Микеланджело эргээд очихдоо хан тууны хан зургийг зурсан байгаа. Энэ бол их шүлтийн тухай зураг. Есүс Христос хоёр дахь эрэгтэй хүн төрлөختнийг ивэж өршөх бус харин хүн төрлөختнийг шүүхээр ирнэ гэсэн католикчны үзэл бодлын дагуу зурсан зураг. Тэр цамхын одоо 24 метр өндөр тэр хандар зурсан зураг бол үнэхээр энэ хүн төрлөختний нүгэл одоо буян хоёрыг шүүж байгаа одоо тийм төр зураг юм да. Есүс Христос маань шүүхтэй одоо маш тийм зандрангуй байдалтай гараа дэшээ өргөж нүгэлтнүүд рүү харсан тийм байдалтайгаар төрслөгсөн байгаа л да. Маш их шүүмжилж ирсэн байгаа. Яхаара бүгд нүцгэн байдгийм бэ? Яхаара нүмгэн байдгийм сүм дугны газар хүмүүс орч ирээд юу гэж утах юм те? Тэгээд энэ балиар зурга өөрчил гэд Микеланджело өөрийнхөө нөгөө шогтолдог хэл усаарал за папламтан за та энэ хүн төрлөختний ёс суртахуунгүй байгаа байдлыг өөрчилчих а би зурга өөрчлөх бол тэрнээс илүү хурдхан байх баха тэгж хариулж исэн байгаа. А тэглэж чигсэн одоо маш олон кардиналууд маш олон лам нар маш олон хүмүүс эсэргүүцсэний улмаас Микеланджелогийн шавийг гуйж шав нь бол одоо тэр Микеланджелогийн зурган дээр харамсалтайгаар ингээ хувцс нэмсэн нь улмал зургийг нь муухай болгочихсон байгаа. Сиксиний дуганд 4 жилийн турш Микеланджело ажиллахтай болохоор баг хараагүй болох шахсан. Учир нь энэ бол тааз зурна гэдэг маань үргэлж хэвтээ зурна. А фреск буюу хан туурганы зураг гэдэг маань нойтон шаврын дээр шууд зурж ийж тэр маань яг он удаан жил хадгалагдаж үлддэг. Бөөр дэшээ ингэ хар зурсаар байгаад гар баруун гар донцос явахан байсан гэж. Тэгээ зүүн гар араа бас зураа. За нэг удаа одоо хөлийн хүртэл бертэчээд одоо өдржингөө тэнд дээр зураг зурсаар байгаад нөө шархан гуталтайга наалтдсан байсан гэж гарсан. Тэгээд сүулт нь шавнарын буулгаж ирээд ингээ ахвад бүр арьстайга тэр гутын төрөө хуларч гарч ирсэн. Тэгэж өөрийнхөө бийг золиосож уран бүтээлтэй ханддаг байсан тийм уран бүтээлч байгаа юм л та. Бид нар өнөөдөр хэдий зөвхөн уран зураг баримлын яриад байгаа боловч зөвхөн яруу найргийн түүхэнд болохоор өөрийнхөө алдар нэр суг үзүүлэх хэмжээд очсон тийм олон талын суу бэлэгт авьяастай суутан бол байсан. Микеланджело гэхдээ хэдий тийм суутан байсан ч гэсэн хизээч амьдралдаа тэрүүгээр өнгөрч бардаж сэхэж бол үзээгүй. Микеланджело бол ямар ч уран бүтээлийн зогсолтод орохгүй байсаар хагаад оргил үеэрээ амьдралаа дуусгасан хүн. Микеланджело хэлсэн шүү дээ. Миний сэтгэлийг баясгагч энэ урлаг, миний гэргий, миний гараас бүтээсэн, миний оюун ухаанаас энэ бүтээлүүд миний үр хөвгтүүд юм аа гэж хэлсэн. Аа тэгэд амьдралынхаа эцэстээ болохоор юу гэж хэлсэн гэхээр би бурханд зүрх сэтгэлээ газар дэлхийд бие гэр бүлийнхэндээ өмч хөрөнгөө өгч байна. Ийм даруйхан үгээр өөрийнхөө гэрээслэлийг үлдээгээд нас барсан агуу сатан байгаа. Соёл эрдэнэ хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжлэн хүрч байна. Бид энэ удаад соёлын гавь цэцгэлтэн төрийн соёрхолт зохиолч яруу наригч Дамбын төр хотыг урьж ярилцж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Дамбын төр бат. Тэрээр 1955 онд Дундгов аймгийн Сайхан Ува сумын нутагт төржээ. 1985 онд Монгол улсын их сургуулийн сэтгүүлч ангийг төгсөж, залуучуудын үнэн сонинд сурвалжлагч, хилцсийн эрхлэгч, хариуцлагатай нарийн бичгийн даргаар ажиллаж байсан юм. 1993 оноос Монгол уран зохиол хэвлэлийн газрын захирал, Монголын зохиолчдын хэвлэлийн гүйцэтгэх захирал зэрэг өндтэй албыг хашиж иржээ. Зохиолч Төрбат Улаан Жигүүр, Хүслийн тодтгол, Зүрхэн Тарин зэрэг яруу найргийн бүтээлүүд
нар зүв сэтгэл, зул бадрах цаг, миний биений зүрхний чимэг зэрэг хүүрнэл зохиолын бүтээлүүд, тэнгэрийн соёрхол 12 бот, сүйтэй сахиус цуврал, Чингисийн өсөн үрлэгийн амьдрал тэмцлийг харуулсан 9 бот зэрэг түүхэн цуврал романуудыг бичиж байжээ. Галын урсгал, ирж яваа цаг, залуу Монгол зэрэг 20 гаруй уран сайхны болон баримтат кино зохиолыг төрүүлж байла. Түүний нөр их хөдөлмөрийг үнэлэн 1990 онд Монголын зохиолч дэвлэлийн шагнал, 2004 онд Монгол улсын төрийн шагнал, 2009 онд соёлын гавь цэцгэлтэн цол тэмдгээр тус тус шагнаж байжээ. Тэгэхээр таны зохиол бүтээлүүдэд ер нь нутаг ус, ялангуяа одоо төгрөг хайрхны тухай их дурддагддаг зохиолчийг тарниулсан тэр төрсөн нутгийн тань тухай хоёлаа яриагаа эхлэе гэж бодож байна. Ер нь төгрөг хайрхан бол миний бүтээл бүхэнд ордог, миний шүтэж, миний ээжийн сүүгэн өргөж багаяа мөн залбирч өссөн ийм хайрхан байгаа юм. Миний олон шүлгэнд төгрөг хайрхны тухай байдаг. Ер нь авиас бэлэг гэж хүнд бурхан заяадаг бол тэрний одоо хишиг буян төрсөн нутаг надад өгдөг юм болов уу гэж ингэж ойлгодог. Зохиолчийн ажил бол маш их хөдөлмөр, ялангуяа энэ оюуны нүр их хөдөлмөр байдаг. Таны ер нь ярилцлагыг ингээд сонсож байхад бичээгүй өдөр байсан байх. Гэтэл сэтгээгүй бодоогүй өдөр гэж байхгүй гэж ярьдаг штеп. Ер нь таныг энэ зохиолчийн зам мөрлөө юу дагуулав? Энэ өөрийн хүсэл байдаг шиг байна. Ер нь би анхны шүлэг 5 дугаар ангид бичсэн хөөхт. Тэр үед миний 5 дугаар ангид байх үед Гагарин сансарт нисч дэлхий даяар шоу гэж үйсэн ийм үе. Тэгэхээр 4 сарын 12-ны үед л би ер нь анхны шүлгээ бичсэн болов уу гэж бодсон. Энэ бол Мандалгой хотод 5 дугаар ангид манай ангийн багш Тунсаг гэж багш байсан. Шүлгээний миний ах Чойсом гэж хүн байсан. Улаан Төг сонны сургуульч Бүдүүн Халтар гэдэг хүн тавьчих өгд. Тэ анхны шүлэг минь Улаан Төг сонд гарч ирсэн. Энэ уран бүтээлийн хөдөлмөр бол баян сэтгэл дуяатай зүрхэн толботой явдаг ийм эрхэм ажил юм шиг санагддаг. Авиас гэдэг бол бурхан хүн бүхэнд өгөөд байдаг ийм биш шиг байгаа юм. Бурханы хишгээс жоохон ч ултгой хүртсэн бол авсан бол тэрийгэн киноны хэлээр чулуу болгож ард төмөнд бас нэг өгөөжтэй ажил үйлс хийх юмсан ард төмний одоо ширээний ном болчоор ном бүтээч хийсэн гэсэн ийм хүсэл бодлоор л үзэг барьж үг холбод суудаг хэрэгтэй. Та ер нь бол шүлэг, яруу найраг, жүжиг, кино зохиол гэдээ маш олон төрлөөр уран бүтээлүүдэд төрөвдөг шүү дээ. Энэ олон төрөл мэдээж бүгд ялгаатай, өөр өөр ур чадварыг шаардах дамжиггүй. Тэгэхээр яг ямар зарчмыг баримталж, тэ ямар арга барилаар энэ олон төрлөөр та бичдэг юм бэ? Юм чи нөгөө сэтгэлийн зарилдаг л мэдэх хэрэг шүү дээ. Энэ нэг хүнд хилчмээр юм сэтгэл сэрхийгэл ороод ирнэ шүү дээ. А тэгэхэд энэ шүлэг болох уу, өгүүлэлэг болох уу, тууж болох уу, бүр ормоон болох уу гэдэг чинь бол тэр төрсэн сэтгэгдэл өөрөө хилж өгöd байдаг гэж шиг байгаа юм. Ухаантай халаасны өрөө гэж би 80-аад оны сүүлчээр шүлэг бичижсэн. Сүүлд нь бунтаргой маань халаасны өрөө гэж кино хийсэн. Шүлгээр кино хийж болдгийн байна лээ. Айлын хажуугийн өрөөнд уруу дараа амьдэрч байгаа хүүхдийн хувзя тийм үү. А том гүрнүүдийн бөөрөнд халаасны өрөө шиг байгаа их ормын хувьзя хоёр бол тэр үед бунтаргойн сэтгэлийг зовоосон хэрэг, миний сэтгэлийг зовоосон хэрэг, тэгээд энэ шүлэг төрсөн хэрэг гэж ингэж боддгийг. Тэгэхээр тэр санаа өөрөө хэлбэрээ тодорхойлж олдог шиг байгаа. А сүүлийн үеийн бүтээлүүд бол яг дандаа түүхэн ормонууд бичиж байна. За энэ 9 ормон гэх чинь Чингисийн 9 өрлөгийн тухай 9 ормон байгаа юм. Гэхдээ энийг би бодож олоогүй. Ягаад тэгэхээр энэ ормон хэвлэгдэж гарсан нь бол Мөнхийн Үсэг группийн ерөнхий захирал Довдонгийн Гамбат болон судар хэвлэлийн газрын захирал Инг Жаргал нарын захиалгаар тэднэр маань санд сэдээд за энэ 9 өрлөгийн тухай дугуурыг энийг бол төр утгаар бичнэ гэдээ надад захиалга өгөөд ингэж бичүүлсэн хэрэг. Энэ маягаар бас бүтээл гарч болдог байна. Захиалгаар тийм ээ. Өөрийн сэтгэл зүрхний дуудлагаар бас бүтээл гарч болдог байна гэж ингэж боддог. Хондон толгойд минь өртөлөн хайрлаарай. Алуу. Хишиг үйн хайрлаарай. Осом болч. Одоо намайг дамбын төрөлт гэдэг нь шүү дээ. Дамб гэж өгсөн байсан. Багаяа гэж би авгайлдаг.
ирж байгаа цаг дээр багыя гэдэг нэг өвгөн гардаг. Гавья жүжигчин л усангой тоглосон, сайхан тоглосон. Би энийг бол за багыягийнхаа тухай нэг кино үйдэ гэж сэтгэл зүрхнийхээ дуудлагаар бодож хийсэн хэрэг. Хогшин ховоо хинээч гэсэн үг дуулахад илүү төгхвэй. Мал маллагааны тухай беднаас асуухад гэмгүй л юм шүү. Шатап бол сайн мэдэн дээ. Илгээлтийн зүтээс бас асууж лавлах юм гарах юм. Илгээлтийн эзэд илгээлтийн эзэдлэх юм. Эд одоохондоо юу мэдэхэд. Эд эднэр чимэн малдаж тун төсөө байна шүү. Бүлэнгэр гэд нэг кино байдаг. Нэг жаал хүү ээжтэйгээ хоёулахна байхад нэг оргодол ирдэг. Нэг тийм кино байдаг. Тэр киног бол би мемдэн зориулж бичсэн. Мем гэдэг бол миний ижи. Тэгэхээр зохиол зохиол өөрийнхөө л төрөл жанрыг тодорхойлж орж ирдэг юм шиг санагдана. Сая ижи гэд ярьсан чинь таныг төрийн сойрхолт болгосон зүрхэн тарина гэж ноон би. Энэ номонд ижи шүлэгтэн байдаг шүү дээ. Энэ шүлгэнд бол Монголын арт түмэн их хайртай. Энэ шүлэг таныг болор цомын эзэн болгосон байх шүү тий. Болор цомд бол би цөөх орсон билээ. 88 оны болор цомд халаасны өрөөг уншсан байх. 89 оны болор цомд чинь шүлэг аргадах шүлэг гээд ингээд 3 жил уншаад бас нэг 3 жил завсарлаад тэгээд 96 онд болор цом авсан юм. Зүрхний сомнол сунтгийн баяр ирдэг ээ ирдэг судсан дундуур гад шиг өгсөж ирдэг зургийг минь бурхан болгон бүтээж зул өмнө нөргөх ганц хүн шүр химийн сүм хөвлийг шүүдэр ам соёолсон сургаар эсгийн үнэг хайчлахын оронд элгэн эмтэлж шүлгэн бичдэг ээ би айси ява шинэ хүнийхээ нэрийгч ааваасаа бус шүлгээсэн гуйж өгдөг ээ би. Тэр 3-4 орхотон болвол за 2 үзүүрлээд 3 айрагдсан юм билээ. Тэгэл 96 онд болор цом аваад за ястаа одоо нэг барилдаад байдаг хэрэг гэсэн чинь тэгээд намайг дарга болгоцсон. Тэгээд дахин шүлэг өгсөн. Таны шүлэг зохиолоос гадна одоо хамгийн том ажил, хамгийн том оюуны хөрөнгө оруулалт бол тэр Монголын уран зохиолын тоо 108 бат гэж би бодож авдаг. Залуучууд биднэрт маш тийм том бэлэг гэж хардаг л та. Нөх хувьсгалын тохироо бүрдэнэ гэдэг шиг юмны тийм нэг нөхцөл бүрдээ ирсэн үе л дээ. 1993 онд би Монголын зохиолчдын эвлэлд өтсөн юм байд. Уран зохиол эвлэлийн газрын захирлаар тэгээд бүрүгдөрж огч маань Бээжи яваад надад тамгаан хатагтай өгсөн. Тэгээд их том өрөөнд суудаг гэсэн бүрүгдөрж огч. Тэгээд би энэ өрөөгөө жижигсгдэг юм уу гэсэн чинь бүрүгдөрж огч наваа загилсан байхгүй юу? За сүжиглэнүү сэжиглэнүү чи өөрөө мэдгэсэн. Тэгэхээр сүжиглж байгаа хүн болоод нэг өрөөндөө суугаад үлдсэн. За ингээд бид нар манай одоо зохиоч дөрөөн дараг бол нямаагой, долгорын нямаагой. Уран бүтээл эрхэлсэн зөвлөх бол миний багш Пүнцгийн Бадарч. Ингээд сайхан хамт олон бүрдсэн. Энэ үед юу ч усны 8 бот гаргая гэдэг санал ёстой нэг анк төгрөх харихнаас уран бүтээл эхэлсэн гэдэг шиг нутаг явж ирээд олсон санаа байгаа. Төрсөн нутагтаа очиод гэхдээ ер нь нэг уран бүтээлийг ингээд дээжилсэн 8 бот гаргая гэсэн санаа болж ирсэн. Тэгээ энийг долгорын ямаагад танилцуулаа бодорч өгчтэй хэлээд ингээд гуруулж өгшөөрөөд редакцийн томилоод энэ том ажлын толгойд бол төдөвгүй байна гэж тохироо. Тэгээ төдөвгүйгаа урьж ярилцаад ингээд ихний 8 бот хийсэн. 8 бот гарсны баяр дээр бол төдөвгүй их урам өгсөн байхгүй юу? Агуу их л удангийн төдөв. За бид нар бол одоо 8 боттой болсон чинь 108 боттой болж болох Монгол данжуурыг хийчих болох юм шиг дээ гэсэн санаа хэлээд манайхан тэр үедээ бадрангуйгаар хүлээж аваад ингээд үндсэн хүнд ачаа бол одоо долгорын ямаагой Пүнцгийн Бадарч өгч бид эдгээр буус. Тэгээд редакцыг одоо ардын уран зохиол сурмуунырчийн таштоор соёлын гойс цолтон Цэвэгжүүийн Хасбаатар доктор академич хорлоогийн Самбил Дэндүү яруу найраг чин зүрг нарын бүрэлдэхүүнтэй байгуулад ингээд үндсэндээ бид нар 2001 он гэдэг чинь 8 жил зүтгэхэд 2 удаа хэвлэлсэн 108 ботоо. Одоо айлуудын хоймор хаяа харагдчихэд юм. Зүгээр сурсан ирсэн улс их байдгийн дахиж хэвлэе гэхээр нөгөө нэг мөнгөний гачаалд ороод хэвлэж чадахгүй байгаа нь их өгүүлдэг, их сурдаг, их ирдэг юм баа. Та нөгөө түрүүн ярианы эхэнд дурдчихсан хүнд хэрэгтэй юм бичих юмсан гэж боддог гэд. Яалтчгүй таны одоо энэ түүхэн романууд, энэ 108 ботчгэл ер нь олон хүний ширээний ном болсон харагддаг.
байдаг л та. Түүхээ мэддэг байх гэдэг одоо залуучууд биднэрт бол ялангуяа боловсрох их том юм төршиг толгуур болж явдаг. Төрөнд цухас дурдсан энэ 9 урлаг гэд намын тухай та дэлгэрүүлж хариул. Энэ бол үндсэндээ нөхөрлөлийн тухай 9 бот гэсэн үг. Эв нэгдлийн тухай 9 бот гэсэн үг. А бид нар одоо өнөөдөр Чингис хааныг баг таньддаг юм шиг л ингээл яриад байдаг шүү дээ. А гэтэл Чингис хааны дэргэд бидний таньдгүй 9 сайхан нөхөр байсан байх. Энэ 9 нөхрийн хүчинд тэр хүн чинь их Монгол улсыг байгуулж, дэлхийн талыг эзэлж, тийм ээ. Газар дэлхийг ганцгалж явсан, хорвоо дэлхийг хормойлж ирсэн хүн байна шүү дээ бурхан минь. Тэр хааны дэргэд ямар 9 хүн байсан юм бэ гэд бодохоор бүр анхны танилт нь Наймын Ширга ирж явахад танилцсан ахуй баяны хөв Буурч байж, тийм ээ. За дараа нь Чингис хаан овог тэргүүлж байсан хүн гэдэг нь үнэн болж тодорч хүүгэн авчирч өргөсөн хүн бол хөөргөн үүрчилсэн жарчтай өвгөн байж, жарчтай өвгний хүү зэлэн байж, тийм үү? Ингээд ингээд 9 сайхан найзтай болсон. Энэ бол өнөөдөр Монголын ард хүн бас нэг уншихад гэртээ аваад тавьчихад, тийм ээ, нөхөрлөлийн бэлэг тэмдэг, ялж дийлж усны бэлэг тэмдэг юм болоо да гэж бодож бас чин сэтгэл, чин зүрхнээсээ хүн уншичих нам болоосой гэж залбирч байж бичсэн ийм 9 бот байгаа юм. Түүхэн цохол бүтээл мэдээж маш их судалгаа шаардна. Энэ оюун санааны бүтээл дээр хөдөлмөр дээрээ судалгаа, шинжилгээ, үнэн бодит баримт цуглуулах гэдэг их хөдөлмөр гаргалтдаг. Түүхэн бүтээлээ тойрох арга барил, за тэгээд нэг бүтээлд зориулах цаг хугацаа ер нь яаж явдаг вэ? Тэр түүхэндээ сэтгэл хөдлөх. Тийм үү? Тэр хүнийг хайрлах ухаан, тийм ээ? Ухаанд одоо найруулагч цогт баяр бит хоёр Богд хаан киноны 2 дугаар ангийг хийсэлдэ. Одоо удахгүй дэлгэцэн дөгнө. Богд хааны тухай бичнэхэд өөрийн эрэхгүй одоо тэр хүн тийм үү? Өөрөө төвд хүн. Тийм ээ. 5 настай энэ Монголд ирсэн. Тэгээд нутагтаа очиагүй. А Бээжинд удаа дараа дуудаад байхад очиагүй. Яруус би хятадын ханд очиж мөргөхгүй гэдээ очиагүй. Ийм одоо биднээс илүү халуун их оронч ийм хүн байсан байна гэж боддог. Тэгээд тэр хүн Монголын төлөө зүтгсээр зүтгсээр за ардын хөвсгөлийн анхны 7-гийн бичиг тамгадарж өгсөн өөрийнхөө тамгыг. Гэл алиан. Байдах. Байдахаас өөр юм мэдэхгүй. Энэ амьтан хинт зарагдаж яваа юм бол та. Энэ битээр Монголын төлөө хэрэгтэй бүхнийг хийсээр яваал. Тэгэл сүүлдээ ор хоронгүй болоод ухаантай 1924 онд илүү дэх маягтай болж одоо ингээд үндсэндээ жам бусаар нас орсон юу нэгүтгэсэн ийм л хүү юм билээ л төхөрхий. Бид нар одоо тэр хааныгаан бас л зүй бусаард явуулчихтэй гэж бодоход энэ ч нэг юм горой жирнээ дээ, тийм ээ. Айгуул нулимс гарах гээд байна. Ийм өрөвдсөн сэтгэл, ийм одоо догдолсон, хайрлсан ийм юм дээр л тулгуурлаж зохиол бүтээл гардаг шиг байна. Тэгжээч нөгөө одоо
нодимс тусан зуурч битсэн нуус төвчөний 282 бүлэг эхэл мэн гэж миний шүлгэнд байдгийг. Үнэхээр нулимс цусаан зуурчил бичдэг ийм л ажил бол зохиолчийн хөдөлмөр юм аа гэж би боддгийн. Тийм ч учраас зохиолчийн ажлыг бол тамийн ажил гэж хэлдэг. Та кино зохиол гэдээ ярьсны хоёла таны кино уран бүтээлүүдийн тухай ярилцъя гэж бодлаа. 20 гаруй уран бүтээл бичсэн, зохиолын бичсэн байдаг. Заримыг нь та өөрөө найруулж хийсэн байдаг шүү дээ. Тий, энэ бол би сайнтаа нэг юу кино найруулаад оны би кино найруулж чадна гэж бодсон биш. Намайг кино руу хөтлөж оруулсан хүн бол Монгол улсын урлагийн гаргалтын Жемингийн Бунтер гэж их буянтай хүн байд. За энэ хүнтэй эхлээд би Залуу Монгол гэдэг кино хийсэн юм. Бас л төдөвгүй кино үйлдвэр захиалаад тэгээ зохиолын Хатанбаатар Төрөтөрөөр бичүүл гэж бүр өргөгөөд ингээд Бунтаргой руу явуулсан байхгүй юу. Тэгээд анх бол Залуу Монгол гэдэг баримт кино хийсэн. Монголын говь шилэн хоргоггүй агуу том үзэл болсон энэ сайхан нутаг руу хадаадын зочил зөөлч зөвхөн сонирх гэж ирдэг бол манай залуус баян мэдлэг хүч чадлан сорих гэж хөгжил дуудан ирдэг юм. Залуусын эрдэм чадлыг их говь хүн нэрийн шилгэж чадна. Иймээс ч Монголын хөлсгөл залуучуудын ивэл 18 дугаарыг хурлаараа говийн 3 аймгийн онцгой анхаарлын бүс болгон шийдэж явсныг залуучууд халуунаар дэмжиж өндөр мэрэгжилтэй мянган залуус энд ирээд байна. Тэгээ баримт киногоор дэрлүүлээд галын урсгал, ирж яваа цаг, бүлэнхөр, халаасны өрөөгөд бунтар гойтойгоо дөрвөж кино хийсэн. 1990 он гарсан. За кино үйлдвэр үндсэндээ хаагдсан. Улсын төсөв дууссан. Кинонд өгдөг мөнгө байтугай талханд өгдөг мөнгөгүй болсон. Ийм үед л би 1991 он шиг санагдаж байна. Хотш банк гэж байсан. Хөрөнгө оруулалт технологи шинжилгээ банк. Энэ банкнаас нэг 4 сая төгрөг зээлээд тэгээ анхны киногоо гэрте хийсэн. Алт амлах цаг. Тэр одоо би хүүхдүүдийг загнаад байна шүү дээ. Энэ ерөөс 4 өрөөнөөс гарахгүй гэрте кино авчлаа гэд. Тэрний чи анхных нь би хийсэн юм лээ. Тэр алт амлах цаг. Яг 11 дугаар хоролд 3 өрөө байрандаа 4 жүжигчин дуудаад хийсэн ажил баггүй юу. Тэгээд харин миний дэргэд төшөктэй хүн Монгол улсын төрийн шагналт урлагийн гойцолтын Луузан шаргын шаргад төрчихөж том оператор би Чингис хаан Мандухай цэцэн хийсэн хүн. Тэр хүний төшөг нөлгөөр анхны кино бол амжилттай болсон. Сайхан болсон уу? Сайхан амарсан уу? Сайхаа. Чи цаашин чая юу? Гүү. Тэгээ сүүлдээ ингээд кино хийгээ Шадарван гэдэг кино урт хийсэн 2 ангитай. Хөвсгөл аймгийн захиалгаар. Тэгээд 96 он, 97 он хүрээд нөгөө зохиолчдын хороо намайг дуудаад 108 бот дуудаад ингээд киног үндсэндээ болов кино бизнесийг орхисон. Та драмын жүжигч үтсэн байна, бүжгийн жүжигч үтсэн байна, дуурийн урлагийг бас энэ сонгодог урлагийн зохиолч бичсэн байна. Мэдээж энэ төрлүүд бас хооронд ялгаатай байдаг байх л да. Та энэний ялгааг манай үзэгчдэд ялгаатай. Тэгээд яг ингэж бүх төрлөөр бичсэн миний нутг яг бол сурмын өвшин дашдаар болдо. Тэгээд дашдааруугаа нэг ярилцлаганда хэлсэн байдаг. Би хараахан шүүмжил үтсэнгүү гэж тий. Тэрийн шиг би хараахан шүүмжил бичээгүй. А тэгээ одоо эргээд бодоход Монголын Улаанбаатар нийслэл тийм ээ. Хоёр хой ягаан байшин байна тийм үү? Дөрийн театр, драмын театр. Айл айлных нь тайзан дээр 4 удаа гарч ёсолсон билээ. А дөрийн театрт бол гисэр, гүнгэрийн гүнж, тунгалаг тамир мюзикл, гуйкан балет гэд 4 уран бүтээл тавилсан. А драмын театрт бол харц хатан гэж жүжиг тавилсан. Үндэсний дуужийн эрдмийн чуулгад бол нүүдэл гэж балет, оройн дээд гэж дуулалт жүжиг тавилсан байт тийм. Энэ бүхэн дээр нэг нь бардам туулай гэж одоо энэ Чингисийн жагаа хөгжим хийгээд бардам Михалковын зохиолдоо. Гэхдээ бид нөгөө дуулалт жүжиг, хүүхдийн дуулалт жүжиг болгож драмын театрын тайз дээр орчихсон. Ингээд айл айланд нь 4-4 ёсолсон. Энэ хөвцөө бол тэгэх цөөхөн хүнд ногддог аха гэж би боддгийн. Гэхдээ энэ алтан тайзан дээр тэр болгон тонгочод байж болохгүй. Болвол бас нэг сайн юм
үлдэх юм хийх юмсан гэж ингэж бодож зүтгэж явдаг. Ийм л уран бүтээлч нэг л дээ. Ярилцлагынхаа төгсгөлд мэдээж энд маш олон юм оюуны өвийг үлдээж байгаа танд талархлаа илэрхийлэх нь зөв байх гэж бодож байна. Та ер нь одоо цаашид ямар бүтээл төр төвлөрч ажиллахыг одоо зорж гэнэ гэдэг энэ яриагаар хоёулаа ярилцлагаа төгсгэе. Сэтгвтэй үнэнч байх хэрэгтэй. Тэг би бол одоо хонд орч үеийн залуус та нарын тухай ормоо нүчнэ гэж бодохгүй шүү дээ. Мэдхгүй та нарыг бараг танихгүй таадилхан. А зүгээр одоо хаад гэхэд үү шүү дээ. Агуу дөрв бол яах вэ тийм ээ? А хувлиагаас хойш Хувлиа хаан Бээжин рүү Монголын нийслэлийг аваачснаас хойш төр гэдэг үндсэнд ярамцэг болсон шүү дээ. Тий. Монголчууд бол Бээжин дайдууд өөрсдийн их олон удаа бие биеэ хороосуулсан. Чи боддоо 1332 онд 10 сарын 4-нд байдаг хаан суус Эринчин бол гэж хүүвээ. Долоох настай. Тэгэл 42 хоолоод алдсан байхгүй. Бүр хатантай зугаалсан. Хатан гэдэг чинь 7 настай хөөхтэй байсан. Ийм зэрлэг дөр. Тийм үү. За 1393 онд хаан суусан элбэг нэг үлсгч хаан гэж бай. Энэ бол одоо хар хулааны болгос гэж нэр хангайд бай. Энэ хүний ордны суурь. Энэ хүн хар хууц гэж дүүгийнхэн хатанд дурлаад, дүүгэн алаад, дүүгийнхэн хатныг авцуулж ирсэн ийм ёсгүй хаан бай. За бүгд ийм байгаагүй шүү. А ер нь бол ингээ хаадын түүхийг би бас ард түмнийг уншдаг болоосоо мэддэг болоосоо гээд айл болохоор үнэн, айл болохоор одоо сонирхолтой талаас нь би ч хүргэх санаа байдаг. Ер нь түүх гэдэг ба шүү дээ ард түмний амин дэм шүү. А өнөөдөр бахархал ховордсон цагт бидний гол амин дэм бол бахархал шүү. Энэ түүх шүү. Ялж явсан, ялагдж явсан, би дандаа ялж явсан гэж ярихгүй. Бид нар ялагдж явсан өлмөстэй түүхэн ч гэсэн бодож болгоож харж үзэж хандж байх хэрэгтэй юм аа. Тэр бүгдийг бүр сайн уншчих хэрэгтэй юм аа л гэж хэлмээр байна. Тэгээд одоо түүх бол ард түмний амин дэм гэдэг энэ үгээр л өндөрл хийдэг. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч хамттай халуун яриа өрнүүлсэн танд их баярлалаа. Таны цаашдын уран бүтээлд арван их амжилтыг хүсье. За баярлалаа. Соёл эрдэнэ хөтөлбөр зочны ярилцлагаа хүргэлээ. Одоо харин хөгжмийн болон та бүхэн төрөх болно. Одоо энэ чинь сертификат гэж яваад байгаа юм л да. Ер нь бол мэрэгжлийн юм. А би бол энийг болохоор яг одоо шагнал гэж ойлгодог. Тухайн хамтлагийн амжилтынх нь одоо шагнал нь шүү дээ. Алттаж мөнгөлсөн гоёмсог диск анх 1930-аад оны сүүл үед Америкт гарчээ. Тухайн үеийн дуу бичлэгийн студиуд хамгийн их борлуулалттай дуу бүтээлийг алтан болон мөнгөн дискээр шагнасан байдаг юм. Джордж Фабигийн Keep Your Seats Please кинонд дуулсан цог харчих хэмээх дуу Пенз болон гарч улмаар 100 мянган хувь борлогдсоноор тухайн Пенз бичлэгийн студиэс мөнгөн дискийг гардуулсан байна. Харин түүний дараагаар RCA дуу бичлэгийн студиэс 1 сая 200 мянган хувь борлогдсны төлөө Глен Миллер ба түүний оркестрийг алтан дискээр урамшуулж байлаа. 1958 онд Альбиосоор Америкийн дуу бичлэгийн ассоциацаас алтан пензийг гардуулж олжээ. Catch a falling star and put it in your pocket, never let it fade away. Catch a falling star and put it in your pocket, save it for a rainy day. For love may come and tap you on the shoulder. Хамгийн анхны алтан пензийг бол Perry Como гэж хүн. Catch the Falling Star гэдэг сэнгэлээр студиуд зүгээр санаачлахтай мөнгө алт гэж гаргаж ирж байсан. Тэрнээс хойш бол альбом ёсоор ерөөсөө алт. За 76 онд бол Platinum буюу цагаан алт. Тэгээд 1999 онд бол Diamond буюу очир эрдэнэ ийм өргөмжлүүд гарч ирсэн баг. Led Zeppelin гэд хамтлаг байна. Эднийх ч одоо 35 сая хувь орлогдчихсон. Урлагцсан явж байгаа шинэ. Одоо AC/DC-ийн альбом байна л да. Энэ нь одоо бас 30 сая. Queen-ийх бас 30 сая 200 мянга. Michael Jackson-ийн Thriller-ийн альбом сая бид нараас энэ best альбом гэдэг байгаа. Энэ чинь дэлхийн нийт одоогийн байдлаар бол 66 сая 200 мянга хувь орлогдоод явж байгаа гэсэн том үзүүлэлт байгаа байхгүй. Тэгэхээр чи энэ gold disc мөн өөрөөр хэлбэл 1 сая одоо хувь орлогдох тоолонд ийм гэрчлэг өгөх сертификат өгөх боломжтой гэдэг. Тэгэхээр одоо 66 удаагийн gold авсан гэсэн үг.
альва дуучин хамтлагийн гаргасан амжилтыг одоо сертификатчулж байгаа тийм хэлбэр юм байна. Яг юуг нь сертификатчулж байгаа гэхээр борлогдсон хуваар нь ярьдаг. Яг шат дарааллын хувьд гэж ярих юм бол голд, тэгээд платиниум, тэгээд одоо даймонд гэдэг байгаа. Одоо хамгийн их олон хувь борлогдох юм даймонд авах нь шүү дээ. Хэрвээ 500 мянгаас 1 сая хувь борлогдвол алтан пенц, 1 саяас 2 сая хувь бол цагаалт, харин 10 саяас дээш хуваар зарагдсан бол очир эрдний өргөмжлөлийг өгдөг байна. Ингээд анзаарах юм бол өөрчлөгдөд явсан байдаг. Яагаад өөрчлөгдөд байгаа юм бэ гэхээр тухайн үеийн тэр одоо хөгжмийн борлуулалтаас болоод зарим тохиолдолд бол одоо шалгуураа дэвшлүүлээд сая болгохдаг. Заримдаа ингээд 500 мянга болгоод бууруулсан гэдэг үхийг харах юм бол нэг л их өөрчлөгдсөн байгаа. Яг одооний байдлаар болох юм бол одоо зөвхөн битээр зарагдж байгаа пенз юм уу, касет CD биш. Интернетээр аяг даунлоад хийсэн те татаж авсан. Эсвэл рингтондоо татаж авсан. Утсны аяндаа зөвлөлт татаж авсан. Эдний бүгдийн тооцож оруулдаг гэсэн юм лээ. Маш цөөн доогоор хэвлэгддэг хамгийн гол нь дэлхий дээр. Тэгээд одоо жишээ нь Queen хамтлагийн одоо нэг юу байлаа гэхэд алтан пенз байна л да одоо манай галерейд. Тэгэхээр дэлхий дээр 250% одоо хэвлэгдэж байгаа жишээ нь. Тэгээд манад бол 100 нэгтгэх нь байдаг. Маш их хүч хөдөлмөрөхгүй. Тэгээд тэр дуучин хүнд дуугаа хөргөн бид нар одоо ингээ хоорондоо ярихтаа ингээ нэг сая хувь борлогдсон, 2 сая хувь борлогдсон тоо хэмжээ яриад байгаа боловч энэ хүмүүс чинь тэр дэлхийн хүлэмж шүүрнэ гэж байгаа байхгүй. Өөрөстэй зөвхөн өөрөстэйх нь улсад энэ тэр бензин ч юм уу цомгийн худалдаж аваад байгаа юм ерөөсөө биш. Дэлхийд даяар ингээ борлуулалт хийгээд хүн болгонд энэ дуу нь хөргөн таалагдана гэдэг чинь оюуны маш их хүч хөдөлмөр хийж байгаа байхгүй. Энийхэн үр дүнд одоо авч байгаа сертификат нь өөрөөр хэлбэл би бол энийг дотор бодохдоо сертификат гэхээс илүү одоо кинон дээр Оскарын шагнал гэж авдаг шүү дээ. Тэрнтэй адилхан шагналнаа гэж би боддتي. ACDC ч бол Австрал тийм үү. Тэгээд Queen ч нэ Англих байна. Тэгэхээр ингээд өөрийн одоо шүтдэг сонирхдаг хамтлагуудынхаа Diamond Wind зүгээр би олох боломжгүй. Аа Америкас гаралтай хамтлагуудынхааг бол олох боломжтой. Гэхдээ Diamond гэдэг бол ямар ч уран бүтээлч тэр хүний уран бүтээлийг одоо үнэлсэн тэр шагналны учраас бас авах газараа одоо сайж байна. Америкийн төрөний ярсын холбооноос тавьсан шаардлагуудыг ерөнхийд нь одоо хуулбарлах юм уу? Жохон өөрчлөл хэрэгжүүлчихдэг. Европ энэ одоо онцгийн одоо хөцөмшал өөр юм бол байхгүй. Англид бол жишээ нь diamond гэж байхгүй. Gold гэж байгаа, platinum гэж байгаа. Silver-ээс эхэлдэг англи явах болохоор. Queen хамтлагийн одоо тэр Bohemian Rhapsody гэдэг бас алдартай дуугаа. Энэ дуугаар нь одоо 7 инчийн single зан бас platinum буюу цагаалт нь бенц болгосон байл та. Дөрөв чудаар авсан байдаг. Өөрөөр хэлбэл тэр альбом нь дэлхийд даяар 8 сая борлогдсон гэсэн үг байна. Англид бол одоо diamond гэсэн одоо сертификат байдаггүй. Тэгээ одоо хэдэн хувь борлогдож байгаа ч бас мэдэхгүй байна. Магадгүй 10 сая хүчнө холд авцсан баг. Paul McCartney-ийнх байна. Энд ACDC гэдэг. Эдгээр бол зайлшгүй гарах хэвээр юмнууд л та өөрөлдөхийн дээр маш олон хувь борлогдсон. Тийм үү. Сүүлд одоо манд бол энэ Lady Gaga байна. So hold on.
кенз гаргаад нэг цом гаргалаа тэр дундаас нэг л дуун хүнд маш их таалагддаг. Тэгэд энэ дуугаа гаргахтаа хүмүүс single pianz 7 инч pianz гэж жижиг ганцхан дуутай pianz гаргадаг. Энэ pianz-аар бас гаргаад борлуулалт нь өндөр хөв төрсөн үед бас энэ pianz-ыг мөнхөлж өөрөлдөл алт юм уу? Одоо мөнгө pianz бас болгодог. Нэг удаа platinum аваад юм уу? Нэг удаа gold авна гэж байдгүй. За одоо gold авсан байлаа гэхэд дахиад 500 мянгаар нэмэгдэх юм бол platinum руу ороод platinum мөн дотроо өшөө олон аваад явахаар тоон өрхөр multi platinum гэдээ явчихдаг. Манай галерейд бол одоо цуглуулснаар бол 10 гаруй төрлийн алтан бинц, алтан болоод платинум цагаан алтан бинц цуглуулад байгаа. Хэрэг дуртай хүмүүс одоо ингэ тавьж үзье гэвэл яах вэ? Уу тавьж үзэх болно. Би ч гэсэн өөрөө хэрэг дурлал бас ингэ тэ. Гэхдээ хүн хүний өөрийнх нь одоо үнэлэмж л байна. Яаж үнэлж хардгаас амарх бах. Хаснасаа жаацтай гарна, шилэн дотор байдаг. Одоо сонирхоо тавьж үзсэн хүмүүс бас байд юм билээ. Би бол хувьдаа бол одоо задлахгүй. Тэгэл одоо ингээл байнгал ханд байчих хэвээр юм. Сертификатн дээр нь бичсэн байгаа байхгүй. 24 каратын алттай, 23 каратын алттай гэдэг тийм цагнууд байдаг штэ. Тэрнтэй айлхан шармал. Гэтэ шармал гэхээс илүү шуршиж бодсон байд. За зарим тохиолдолд тоглуулж болох пензнууд явж байгаа. Яг жинхэнэ дуутай ориг копи. За зарим тохиолдолд тоглуулахар дуу байхгүй. Зүгээр хоосноодын чинь нөгөө сертификат өргөмжлөл гэдэг утгаараа пензны хэлбэрээр ингэж гаргаж байгаа. Монголд одоо пенсний соёл 1988 оноос шатглаад тасраад байж байгаа үед хурд хамтлаг маань хамгийн анх пенсийг одоо санаачлаад хэвлүүлсэн. Дуугаа бичүүлсэн. Гэхдээ шармал өнгөтэй тий шаргал шар пенз нэрсэн. Гэхдээ энэ бол би ямар ч тохиолдолд бэлгэлийн чанартай гэж би ойлгодог. Шар пенз л гэж аа. Маш өндөр үн хилээ даагийг байл зарах уу? Одоо манад байгаа энэ пенснуудаас зарахгүй. Яг байгаа одоо үзмөрөө бол зархаас илүү энийг залуучуудад ойлгуулах хэрэгтэй байгаа. Урлаг хүний сэтгэл зүрхэнд гоо сайхныг мэдрүүлээ зогсохгүй. Оюун ухаанд ухаарлын очиг гэлбуулах шидтэй. Соёл эрдэнэ хөтөлбөр таны мэдхүйн булангаар үргэлжлэн хөрөх болно. Урлаг үнэн, урлаг амаргүй, урлаг хүчтэй. Урлаг бол хүмүүнийг бусад амьтан адгуусаас ялгах хамгийн гол шинж тэмдэг илцдэг. Хүмүүс бидний гоо зүй, сэтгэл хөдлөл, үнэн байдлын илрэл болсон урлагийн зорилго нь чухам юу вэ? Урлагт цорын ганц зорилго гэж үгүй. Бидэнд сэтгэлийн таашаал, тайвшралыг мэдрүүлэхээс гадна урлагийн тусламжтайгаар өөрийн дотоод мөн чангийг тань мэдэх. Альваг бусдын өнцгөөс гарах, цаашлаад оюун санааны томоохон өөрчлөлт нөлөөллийг бий болгох боломжтой. Тэмч учраас урлагийг зөвхөн гоо зүйн ач холбогдол гэдгийх нэр бос. Нийгэмд мэдээлэл хүргэх, асуудал хөндөх, юмсыг өөр өнцгөөс харахад урайлан дуудахад ч мөн ашиглах болжээ. Урлагийн энэ төрлийг протест арт буюу тэмцлийн урлаг гэж нэрлэдэг. Аливаа асуудал хийгээд үзэл санаас хөх, ницаах, эсэргүүцэх зэрэг нийгмийн үйл ажиллагаанд урлагийн энэ төрлийг ашигласнаар хүмүүсийн сэтгэлд гүн хөрч богино хугацаанд баг төсвөр олон хүнд хүргэх боломжийг олгодог юм. Нийгэм буй газар асуудал төв гэдэг. Тэгвэл тэдгээр асуудлыг эсэргүүцлийн урлагийн тусламжтайгаар олонд танилж амжилттай уулах хийснээр тухайн асуудал эргээ шийдэгдсэн олон тохиолдлыг бид нэрлэж байна. Соёл эрдэнэ хөтөлбөр энэ удаад чухал үр дүн бий болгож чадсан тэмцлийн урлагийн бүтээлүүдээс танилцуулж байна. Бол өнөө үеийн хамгийн алдартай эсэргүүцлийн уран бүтээлчдийн нэг. Тэрээр өөрийнхөө бүтээлүүдтэй улс төрийн асуудлууд, ялангуяа хятадын коммунист намын буруутай үйл ажиллагааг хурцаар шүмжилдэг. Ай 1600 орчим хятад гар урчуудаар 100 сая ширхэг шаадсан наранцгийн үрийг бүтээл гэж
Лондонгийн Tate Modern Gallery-ийн шалыг бүрхсэн инсталляцийг дэлгэж байсан юм. 2010 онд дэлгэгдсэн тус үзэсгэлэнд Ai Weiwei зочдыг шаазан өрөндөөр алхахыг уриалж, шаазан бүтээлийн хэврийг инзэг байдлыг хятадын популизмтай зөрлөж байжээ. Түүний хурц идэвхтэй хүмүүст цочроо өгөхгүй зүтээлүүд хятадын засгийн газраас ихээхэн шүүмжлэл хүлээж, Ai Weiwei-г 2011 онд 81 оног даривчлан хорж байсан юм. Түүнийг сулагдсны дараа ч гэсэн хятадын эрх баригчид түүний паспортыг хадгалж, Бээжингээс гарахыг хориглон 4 жилийн турш гэрийн хороонд байлгасан гэдэг. Дархлалын олдмол хомсдол буюу дохын тархалтын эхний жилүүдэд Америкийн нэгдсэн улсын засгийн газар болон хэвлэл мэдээллийн голлох хэрэгслүүд тус вирусыг огтхонч хилцгүй байв. Ерөнхийлөгч Рейган 1985 онд хамгийн анх дохын вирусын талаар ам нэх үед аль хэдийн 12,000 америкчууд нас барсан байлаа. Тэр жил Нью-Йорк хотод Авраам Финкельштейн, Брэйн Ховард, Оливер Джонстон, Чарльз Крилов, Крис Леон, Джордж Сокрас нарын 6 залуу дохын вирустэй холбоотой олон нийтийн яриа мэдээлэл хийгээгүйгээс болж өөрсдөө хохирсон туршлагаа хуваалцахаар уулзаж эхэлсэн байдаг. Энэ уулзалтын үр дүнд тэд мэдлэг түгээж чадхгүйч бид зүйлийг бүтээх урам зориг олж авчээ. Тухайн үед олон нийтэд хамгийн энгийн бөгөөд түргэн шуурхай өргөн цар хүрээнд үзэл бодлоо хүргэх хэрэгслийн зурагт хуудас гэж үзсэн тул анхаарал татгуу зөвчтэй санааг гэрэлхийлж эхэлсэн юм. Ингээд тэд Silence Beat буюу чимээгүй тэнцүү үхэл нэртэй зурагт хуудсын санаагаа олжээ. Бүхэлдээ хард дискер дээр байрлуулсан тод ягаан гурвалжин болон үний томоохон айдас болох үхэл химээх үгийг чимээгүй байдалтай тэнцүүлэн орчуулсан нь олон хүмүүсийн анхаарлыг маш богино хугацаанд татах боломжийг олгосон юм. Тэдний энэхүү хурц санаатай зурагт хуудас ганц шөнийн дотор хотыг сэрээж тэмцэл хөдөлгөөн өрнүүлэх гол хүчин болсон юм гэж хожим нийтлэл нэвтрүүлгүүдэд дурдж байлаа. Үйлдэлийн урлагийн гол төлөөлөгчдийн нэгт зөв ясаар тооцогддог Японы уран бүтээлч Йоко Оно хүн төрлөختний эд зүйл хэрэгтэй хэмжээнээс хэдийнээ давсан. Ийм нөхцөлд урлаг нэмж бит зүйл бүтээх хэрэггүй гэдэг үгээрээ үйлдэлийн урлагийн концепцийг маш тодорхой илэрхийлж байсан билээ. Хүсийн тэгш хэрхэн тухай хамгийн хүчтэй дуугардаг түүний үйлдэлийн урлагийн бүтээлүүд үдсэн хүн бүрээ гүн гүнзгий бодлогшуулах чадалтай. Хамгийн алдартай бүтээлүүдийн нэг нь 1964 оны 7-р сарын 20-нд Японы Киото хотын Ямайчи концертын танхимд танилцуулсан Cat Piece бүтээл юм. Энэ бүтээлд Йоко Оно тайзан дээр гоёмсог хувцастай сууж, үзэгчдэр даашинзаа хэсэг хэсгээр хайчлуулан нүцгэн шахуу үлддэг. Ихэндээ хүмүүс түүний хувцсыг тайрахдаа эргэлзэж, багахан хэсгийг тайрах боловч хүмүүсийн үйлдэлд Оно огтхонч хувирал үзүүлэхгүй сон. Ингэснээр оролцогчид илүү зоримог болж, том томоор тасдаж эхэлдэг. Эмэгтэй хүний нийгмийн байр суурь, хүч чадлыг эрэгтэй хүнийхээс доогуур гэж ойлгодог нийтлэг ойлголтыг ил болгож, хүмүүс нэгийг бодогдуулж хоёрыг ухааруулсан тус бүтээл Киотод анх дебютээ хийснээс хойш Токио, Нью-Йорк, Лондон мөн хамгийн сүүлд 2003 онд Парист дахин тоглогдсон юм. Урлаг бол гоо зүй сэтгэл хөдлөл үнэн байдлыг илрүүлээ. Бидний бэлтгэсэн хөтөлбөртэй хамт байсан үзэгч танд баярлалаа. Соёл Эрдэнэ хөтөлбөр Монголын үндэсний олон нийтийн телевизийн 1-р сувг болон цахим орчинд Mongolian National Broadcaster Facebook хуудасаар үзэгч танд хүрдэг. Ирэх 7-р өдрийн дугаараар иргэн уулзцай баяртай үзэгчтэй.